Аливаа хурал зөвлөгөө ингээ болоод л өнгөрдөг, тайлагнаад л ингээ танилцуулаад л өнгөрдөг, тий. Үр дүн, шийдэл хэзээ гаргах юм бэ? Маргааш нь очихоор, тий, төрийн албан агч нь байхгүй, эсвэл судалж гин, үзэж гин, харж гин гэдэг ингээ ингэдэг. За гэсэн шүүмжлэл нийгэмд байна л да. А тэгэхээр бид нар бас энэ удаагийнхаа уулзалт зөвлөгөөнийг шийдлийн багийнхныгаа шууд авчираад энэ төсөл хөтөлбөр дээр нийслэлийн зүгээс буюу төр хувийн хэвшлийн хамтын ажиллагааны үр дүнд бий болох шийдлүүдийг шууд гаргаж өгч байгаагаар онцлогтой байгаа. Мэдээж цаг хугацаанд баригдаж байна. Өнөөдөр бид нар 137 төслөөс шалгарсан 10 төслөө ярьж байна. За, 10 төслийн маань 5 төсөл нь яг энэ танилцуулга нь явагдаад, панелууд, те, оролцогчид, модератор одоо чиглүүлээд, асуулт хариултандаа ороод, тэгээд төгсгөлд нь шийдлийн багийнхан тухайн төсөл дээр яаж хамтарч болох боломжтойгоо шууд хэлээд явж байгаараа онцлогтой. За, өглөөнөөс хойш одоо бол 5 дахь одоо энэ төсөл маань явж байна.